бүх хайртай хүмүүсийн оюутан батар гэрэл байна. Бид хичээлээ яг онцон батар байгаа юм шиг яваад хацгаараа бид нар сайн туршлаа батлах бол хаддаг юм шиг санагддаг. Хэрэвээ манай сургууль ирс хуралцвал зөвхөн хичээлээс гадна олон зүйлийг мэдээ сонирхож үзэх боломжтой юм аа. Залуу насны хүмүүс хүнд ялангуяа хагас авахгүй 20 настай нэгжсэн болохоор.